Мөнгө явахын нэвтрүүлгийн мөнх Эрдэнэ байна. Дэлхийн санхүүгийн зах зээлийн өөрчлөлт, Монголын эдийн засгийн нөхцөл байдалд үндэслэн хөрөнгө хэрхэн хамгийн оновчтой удирдах арга ухааныг танд зааж өгөх болно. Хурууныхаа үзвэрээр хөрөнгөө удирд. Боломжоо бодит болго. Таван бүгд капитал. За сайн байцгаана уу та бүхэндээ. Ням гаргийн оройны 21 цаг 45 минутын мэндийг хүргье. Мөнгө явах нэвтрүүлгийн мөнх Эрдэнэ байна. За ингээд бид өмнөх дугаараараа Голлон банкны IPO болох гэж байгаа талаар мэдээлсэн. За тэгвэл өнөөдрийн байдлаар Голлон банкны IPO захиалга дүүрсэн байна. Гэхдээ дүүрсэн гэдэг нь та хоцорсон гэсэн үг биш. Та 11 сарын 31 дуустал захиалга өгч болно. Унцаасаа дансыг нээлгээд захиалга өгөөд голомтын хувьцаанаас авах боломж хүм болгонд иргэн бүрт нэлттэй байгаа шүү гэдэг хэлээ. За харин тэрнээс хойш нэгэн том алтан боломж яваад дуслаа гэсэн үг. За тэгвэл дараагийн боломжийг та бүхэнд танилцуулъя. Мөнгөө явах вэ? Хөрөнгө оруулалт хаана хийх вэ гэдэг боломжийн тухай бид та бүхэнд танилцуулдаг байна. За тэгвэл голомтын дараах байж болох эрсэл багтай хөрөнгө оруулалт бол хадгаламжаас өндөр өгөөжтэй бонд гэсэн сэдвэр өнөөдөр бүгдээрээ ярилцъя. За тэгэхээр бид 100 энэ талаар бас ярьж исэн. За 100 бүгдээрээ энэ сэдвэр ярьж хахт бол хадгаламжийн хүү бүр одоо 7-8% дээр байла. За тэгвэл өнгөрсөн сарын байдлаар банкуд хадгаламжаа шинэ хадгаламжийг бол дунджаар 11.5% хүүтэйгээр татаж байгаа юм байна гэдэг нь энэ графикаас харагдчихна. За хүүний хэмжээ бол хадгаламжийн хүүний хэмжээ бол өсөж байна. За үүнийг дагаад мэдээж хэрэг бондын хүү бас өссөөр байгаа. Эргэн санал энэ оны эхэнд бондын хүүнүүд 13-14% байсан бол одоо 18% руу хүрч өсөд байгаа. Тэгэхээр бонд гэдэг бол ямар ч хадгаламжийн хүүнээс хамгийн багадаа 5% илүү байгаа гэдэг нь эндээс бол харагдаж байна. Тэгэхээр та хадгаламжаас 5% илүү өндөр өгөөжтэй бонд хэмээх хадгаламжтай төстэй бүтээгдэхүүнт одоо хөрөнгө оруулалт хийх боломж та бүхэнд үргэлж нээлттэй байгаа гэдгийг сануулъя. За тэгвэл бонд маань бас дотроо хоёр ангилагдана. За Монголын үнэ цаасны зах зээл дээр нээлттэй бонд, хаалттай бонд гэсэн ийм төрлүүд байдаг. За тэгэхээр нээлттэй бонд гэдгийг юу хэлж байгаа вэ? Энэ бол хөрөнгөний биржээр бонд нь арилжаалагдаж байгаа бондыг нээлттэй гэдэг. Тэгэхээр энэ төрлийн бондоос хинч авах боломжтой, хитэнч төгрөгөөр авах боломжтой ямар нэгэн өндөр шаардлага шалгуур байдаггүй. За тэгвэл хаалттай бондыг та худалдаа авъя гэх юм бол таны жилийн орлого 120 сая төгрөгөөс дээш, за эсвэл 500 сая төгрөгөөс дээш хөрөнгөтэй байх ёстой гэсэн шаардлагыг тавьдаг. За ингээд ирэхээр энэ хаалттай бондыг худалдаа авах боломжит хөрөнгө оруулагчдын тоо бол мэдээж цөөрдөг байна. За тэгэхээр та нээлттэй бондыг бол хідэнч төгрөгөөр авч болох нь байна, ямар нэгэн нэмэлт өндөр шаардлага танд тулгарахгүй байна гэдэг хэлээ. За нээлттэй бондын гол онцлог юу вэ гэхээр за бонд гаргах хугацаа нь өөрөө их урт байдаг. Одоо компаниуд нээлттэй бонд гаргая гэдэг шийдвэрээ гаргаад процесс эхэллээ гэж бодоход нээлттэй бонд гаргах хугацаа нь 4-9 сар буюу их удаан хугацаанд гардаг. Яагаад гэхээр тэр бондыг Монголын хөрөнгөний бирж за мөн санхүүгийн зохицуулахороо маш сайн шалгаж шинжилдэг. За ингээд эрсэл багтай бонд байна гэж үзэх юм бол олон нийтэд тэр бондыг санал болгох зөвшөөрлийг өгдөг. Тэгэхээр маш өндөр шалгуурыг давж гарахын тулд хугацаа шаардлагатай байдаг. Тэр хугацаа нь бол ийм байдаг байна. За мөн нээлттэй бонд бол яг бонд гаргаж байгаа компани талаас аваад үсэх юм бол зардлын үди аюу их байдаг. Яагаад вэ гэхээр олон шат дамжлага дамждаг учраас компаниас гарах зардал нь өндөр болоод эхэлдэг. За эрсдлийн үед бол харин хайцангу бага болоод эхэлж байгаа. Энэ олон шат дамжлагыг даваад гарч байгаа бонд гэдэг бол одоо танаас авсан, танаас зээлсэн мөнгөө тэр компани танд буцаагаад өгөх боломж нь төдий чинээ өндөрөө гэсэн үг. За, татварын хувьд бол маш таатай нөхцөл байдал байгаа. Өнөөдөр хадгаламж хийж байгаа хүмүүс хүүнийхээ орлогоос 10% татвар өгч байгаа. За, банкусын итгэлцэл хийж байгаа хүмүүс байгаа тийм. Банкус санхүүгийн байгууллага дээр итгэлцэл хийж байгаа хүмүүсийн одоо татвар хүүний татвар 10% байгаа. За, мөн хаалттай бондын хүүний татвар 10% байдаг. А тэгвэл нээлттэй бондын хүүний татвар 5% байдаг байх нэ. 5%.
Тэгэхээр энэ дээр бол маш том зөрүү гарч ирдэг. Тэгэхээр нээлттэй бонд гэдэг бол хамгийн бага эрсдэлтэй бонд, за мөн хамгийн бага татвартай бонд, за мөн өрөөжийн хувьч гэсэн өндөр байж чаддаг бонд юм аа. Тэгэхээр энэ бол Монгол дундаж хүнд зориулсан хамгийн оновчтой, хамгийн сайн хөрөнгө оруулалтын хэрэгсэл гэж хэлж болно товчхондоо. За тэгэхээр нээлттэй бондыг та бүхэн гарч авах юм бол одоо маш бага эрсдэлтэй гэж дүгнж болох нь байна. За мөн татвар багтай гэж дүгнж болох нь байна. За мөн хүссэн хэмжээгээр авч болно гэж бодож болох нь байна. За нэмэлт янз бүрийн шаардлага байхгүй гэж ойлгож болно. А мэдээч хэрэг хадгаламжаас ялгаатай нь те бонд бол өндөр өгөөжтэй, татвар багтай гэдэг нь би сая тань хэллээ. А тэгвэл нүүдэлт эрсдлийг нь харах хэрэгтэй заавал. Мэдээж хөрөнгө оруулалтын үйл ажиллагаа явуулж байгаа учраас энд бол эрсдэл гарна те. Эрсдэл байгаа те. А эрсдэл гарах хэсэг нь бол тухайн компани хэр зэрэг чанартай, сайн, мундаг, санхүүгийн чадамжтай компани вэ гэдгээс хамаарч байгаа. Тэгэхээр хүмүүс бол яг хадгаламжид ингээд банкнд итгэдэг учраас 30 жил тэр банкаар үйлчлүүлсэн учраас банкнд аваачаад баг хүүтэй ч гэсэн итгэж байгаа учраас эрсдлээ бодоод мөнгө өгчихдэг. Баг хүүтэй ч гэсэн хийж байгаа. А тэгвэл бонд худалдаж авна гэдэг маань юу вэ гэхээр банкнд та мөнгөө зөөлүүлэхийн оронд тухайн нэг бонд гаргаж байгаа компанид мөнгөө зөөлүүлж байна гэсэн үг тийм. А тийм учраас тэр компани сайн судлах хэрэгтэй болж байгаа. А тийм учраас эрсдлийн хувьд бол бас ялгаатай. А тэгэхээр сайн судалж агаад шийдвэрээ гаргах юм бол өндөр өгөөж хүртэх боломжтой гэсэн үг юм а. За тэгвэл 21 болон 22 онд Монголын хөрөнгийн бирж дээр гаргасан бондуудыг энд харуулж байна. За Эрдэнэс Таунстон бонд, Investcor, Баг санхүүгийн байгууллагын бонд байна, 20 тэрбум бонд гарсан байна. За Lendman-ийн бонд байна, 5 тэрбум, Mobi Finance 1 тэрбум. За дахиад 22 онд Lendman 5 тэрбумын бондыг одоо нээлттэй буюу бирж дээр арилж алжээ. Тэгэхээр айгүй цөөхөн багц 21 онд одоо 4 бонд гарсан. За 22 онд одоогийн байдлаар яг бондын ангилалд бол нэг л бонд гарсан байна л та. Тэгэхээр энэ маш өндөр одоо шалгуурыг ингээд тавиад процесс нь удаан, дээрээс нь зардал ихтэй, дээрээс нь шалгалтчүүлэг ихтэй юм байдаг учраас энэ бонд нээлттэй зах зээлд гарч байгаа бондуудын одоо тоо бол юм цөөхөн байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ бол эргээд нөгөө талдаа танд ашигтай гэсэн үг. Яа тэгэхээр тэр өндөр зардлыг, тэр урт хугацааг, тэр өндөр шаардлагыг даваад гарч ирж байгаа бонд гэдэг нь өөрөө таний хувьд эсэл багтаа бонд гэж лок гэд ойлгож болно гэсэн үг тийм ээ. За хүүний хувьд жишээлбэл 22 онд гарсан одоо бонд лендмин бонд бол 15% хүүтэй байсан. За одоо бол цаашаа ингээд бондын хүүнүүд бол өгөх ийм нөхцөл байдалтай байгаа гэдэг нь хэлэх зүйтэй. За хугацааны хувьд бол 24 эсвэл 12 сартай байдаг байх нэ. За тэгэхээр нээлттэй бонд гэдэг бол эсэлийн хувьд хамгийн бага эрсдэлтэй, татварын хувьд хамгийн бага татвартай, босго шаардлагын хувьд өндөр шаардлага байхгүй, бараг одоо босго гэсэн зүйл байхгүй, нэмэлт шаардлагууд байхгүй, хүн болгон худалдаж авах боломжтой нээлттэй бондо гэж ойлгож байна. За тэгвэл яг одоогийн байдлаар хадгаламжийн хөв бүгдээр харъя те. Банкуудын вебсайтнаас бид нар энэ зарлагдсан 1 жилийн хугацаатай хадгаламжийн хөв тавьж байгаа. За 11.6-аас 12.5-ын хооронд банкуудын хадгаламжийн хөв хэлбэлзэж байна. За тэгвэл хамгийн сүүлд гарсан бондын хөв бол 15% байлаа. Одоо цаашдаа бонд гарах гэж байгаа тохиолдолд бол бондын хүү нь бол өсөх нэ гэдэг юм хүлээлтийг бол та тавьж болох нэ тий гэдгийг хэлээ. А өндөр өгөөж байгаа бол өндөр эрсэл цаана яригдана. За тэгэхээр бүгд эрслийн талаарх ойлголтыг бас харъя тий. Тэгэхээр өнөөдөр бодлогын хүү бол 12% хүрчлээ. Тэгэхээр энэ бол улсын эрсэл гэж бид нар ойлгодог. За тэгвэл улсын эрсэл дээр нэмэх нь банкны эрслийг нэмээд хадгаламжийн хүү гарч ирж байна. За тэр бол одоо одоогийн байдлаар 13% явж байна, хамгийн өндөр нь. За ингээд банкны эрсдэл 10 одоо эрсдлийг үнэлээд 13% хүртэл ингээд харагдж байгаа бол мэдээж банкнаас банк шиг өнөөдөр Монголын одоо Монголд хамгийн эрсэл багтай тий ялангуяа топ 5 банк шиг эрсэл багтай байгууллагууд бол маш цөөхөн. А тийм учраас ихэнх компаниуд бол банкнаас илүү одоо эрсэл тэ гэж одоо үзэгдэнэ. За тийм учраас компани эрсдлийг нэмэгдээд ирэхээр бондын хүү бол хамгийн багт 15% байна гэж ингэж ойлгож болно. За тэгээ мэдээч хэрэг маш өндөр бид нар өгөөжийг хараад те өндөр одоо ашигыг хараад зөвхөн тэр ашигын араас хөөцөлдөх нь бол буруу. Яг тэгэхээр нөгөөдөлд өндөр ашиг байгаа бол өндөр эрсдэл танд бол заашгүй байгаа шүү тийм ээ байгаа шүү. Тийм учраас дандаа эрслээ давхар харж яваа.
зоосны хоёр тал шүү те. Ашиг яригдж байгаа бол алдагдал яригдэн шүү. Алдагдал яригдж байгаа бол ашиг яригдэн шүү. Тэгэхээр тоо зоос тийм ээ. Нэг тал нь тоо, нөгөө тал нь сүлт. Тийм учраас яг үн шиг ашиг эсэл бол үргэлж хамтдаа явна шүү гэдэг бол ерөөсөө мартаж болохгүй. За тэгээд маш энгийнээр хэлэх юм бол та буух эзэнтэй буцах хаягтай ийм бонд худалдаж авах хэрэгтэй гэж хэлэх гээд байгаа. Яа тэгэхээр та банкнаас одоо мөнгөө гаргаад тухайн нэг компани бонд авах гэж чинь. Тэгэхээр тухайн компани чинь буух эзэнтэй буцах хаягтай тийм компани мөн үү биш үү гэдэг дээр та өөрөө анализ хийх хэрэгтэй. А мөн брокеруудаас тийм үн цаасны компаниудаас зөвлөгөө мэдээлэл авах хэрэгтэй гэсэн үг. За ингээд харахаар бонд гаргагч компани бизнесийг сурхад мөнгө урсгалаараа эргэн төлөлд таны мөнгөний буцааг төлж чадах чадамж байна уу гэдгийг харах хэрэгтэй гэсэн. За тэгэхээр энэ бүх тооцоолол судалгааг бол унцаасны компаниуд хийсэн байгаа. Тэгэхээр тэр хүмүүсээс тэр одоо мэрэгчлэлтнүүдээс нь та яах нь мэдээлэл судалгаа зөвлөгөө авья гэд үйлчлэг авах хэрэгтэй гэсэн. Яа үүний дараа Монгол улсын одоо хүчин төгөлдөр хуулийн дагуу бол энэ альва өрийн хэрэгсэл гэж ярьдаг одоо бонд, зээл тий энэ бол бүгдээрээ нэг нь нөгөөдөө зээлж байгаа нөгөөх нь нөгөө одоо нэгнээсээ зээл авч байгаа юм л хэлбэр. Тэгэхээр энийг нийт өрийн хэрэгсэл гэж ярьдаг. Тэгэхээр ийм өрийн хэрэгсэл гарч байгаа тохиолдолд ардан дандаа барьцаа юм уу батлан даалт байх хэвээр байдаг. Монгол улсын одоо үн цаасны зах зээлийн тухай хуулиар. За тэгэхээр барьцааны хувьд бол Монгол компаниуд одоо нийтлгээрээ үл хөдлөхөөр барьцаалж байна. За хөдлөх хөрөнгө барьцаалж байна. За эсвэл одоо баталгаа гаргаж байна тий. Толгой компани баталгаа гаргаж байна. Хувь нэрээр баталгаа гаргаж байна. За энэ баталгаа батлан даалт гэдэг. За ингээд ер нь эдрийн одоо эцсийн зорилго бол хэрвээ тухайн одоо бонд та тухайн нэг компани бондыг авлаа тий. Гэтэл нөгөө компани маань танд мөнгө буцааж ингээд төлж чадахгүй байдалд хүрлээ. Гэвэл яах вэ? Та тэр одоо компани дээр барьцаа хөрөнгө батлан даалтыг ашиглахаас өөр аргагүй байдалд орно гэсэн үг. Тэгэхээр тэр барьцаа хөрөнгө батлан даалтыг нь ашиглаад танд мөнгөний төлүүлэх ажлыг нь хэн одоо үүрэг болгож авж байгаа юм бэ гэхээр тэр бондыг гаргаж байгаа үн цаасны компани тэр үүргийг өөр дээр хүлээж авч байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл тэр одоо бондын арталт байгаа барьцаа баталгааг тэр бондыг гаргаж байгаа үн цаасны компани өөр дээрээ үргэлжлүүлээд авсан ба. За тэгээд тэр бондыгоо танд одоо ингээд зарлаа. Та тэр бондыг авлаа. Гэтэл компани та хоёрын хооронд буцаад бондын эргэн төлөлд хийх ёстой байтал тэр нь хийхдэггүй бол энд байгаа үн цаасны компани нь яах нь вэ? Барьцаалсан байгаа хөрөнгөө борлуулад ингээд таны мөнгөийг буцааж өгөх. Ийм одоо гурвалсан харилцаа энд ингээд явж байна гэсэн үг. За мэдээж хэрэг энэ бол одоо хүсэх зүйл биш. Хамгийн одоо хэцүү зам нь энэ. Тэгэхээр ийм эрсдэл рүү орохгүй тулд яах ёстой вэ гэхээр маш сайн санхүүгийн чадамжтай. За дээрээс нь маш сайн санхүүгийн одоо сахилах баттай тийм ийм компани бондыг та худалдаж авах хэрэгтэй гэсэн үг. Одоо жишээлбэл зах зээл дээрээ ингээд бай сураа эзэлсэн тийм тодорхой ашиг орлого олоод тогтворчсон тийм дээрээс нь нэр хүндтэй ингээд болчихсон. За хувьцаа эзэмшигчд нь төлөвшчихсэн. Гүйцэтгэх удирдлагын баг нь бий болоод төлөвшчихсэн. Ингээд бүх юм тогтцсон ийм компаниудын бондыг одоо худалдаж авах юм бол нөгөө компаниуд ч өөрсдийнхөө мөнгө урсгалаараа өөрсдийнхөө орлогоороо таны мөнгө буцаад төлчихнэ гэсэн үг. Тийм биш одоо яг миний сайн ярьсны эсрэгээр ийм компани бонд худалдаад авчвал яах нь вэ? Та өөрийнхөө мөнгө буцааж авч чадахгүй маш дөнгөтэй байдалд орох эрсдэлтэй. Тийм учраас би бол хүмүүст юу гэж хэлдэг вэхээр хүмүүс ингээд өндөр хүү хараад яваад 20% хүүтэй, 21% хүүтэй ийм бондууд ингээд байна. Энийг авах уу, яах уу? Энийг энэ дээр зөвлөөч гэж. Тэгэхээр хүү өндөр байх тусмаа эрсдэл өндөр юм аа. Тийм учраас сайн судлаарай л гэж байна. Тэр барьцаагийн судлаарай, батлан даалтын судлаарай тий. Тэрийг сайн хараад яг бодит юм байгаа мó цаана бариад авах юм байна уу тий. Буух эзэн буцах хайг байгаа мó тий. Тэр болгоныг нь сайн хараарай, судлаарай гэж. Хүү өндөр байснараа муу гэсүг бас биш л тий. Яг тэгэхээр өндөр эрсдэлтэй, өндөр ашигтай бизнес байж үүсэхгүй. Тий. Тэгвэл гол нь тэрийг л үнэл гэж байгаа байхгүй. Хүү өндөр байснараа тэр компани муу гэж хэлж болохгүй. Яг тэгэхээр тэр компани хийж байгаа бизнес өөрөө эрсдэлтэй байж болно. Тэгээд эрсдэлтэй учраас өндөр хүүтэй байж болно. Хүү бага учраас одоо тэр компани
тэр компани одоо сайн компани гэж хэлж болохгүй. Тэгэхээр сайн муу гэдэг энэ тэмдэг нэрийг бол ашиглаж болохгүй. Харин эрсдэл багтаа, эрсдэл ихтэй, эрсдэл ашиг ихтэй, ашиг багтаа л гэдэг санхүүгийн хэллэг нэр томьёонууд энд бол явж ах хэв. За тэгэхээр ийм компаниг худалдаж авах нь бол таны хувьд хамгийн ашигтай хөлбөр шүү гэдэг л. TPC Compass Application хурууны үзүүрээр хөрөнгөө удирдъя. Боломж бодит болго. Таван богд капитал. Тэгэхээр одоо ингээд танд бодогдчих магадгүй те. За хаамаггүй компани бонд авчвал бас эрсдэлтэй байна. За болий үйлээ. Мөнгө буцааж авч чадахгүй яшиг шиг айж ин ч гэдэг юм те. Ингээд мэдээж эрсдэл гэд ярихаар эрсдлээс мэдээж айх мэдрэмж дотор төрнө. Тэгвэл эрсдлээс айх биш. Эрсдлээс зайлсхийх. Эрсдлийг удирдах хэрэгтэй буюу нөгөө харах ёстой зүйлүүдэд маш сайн хараад дүгнэлтэй их хэрэгтэй гэсэн. За тэгвэл маш энгийн зөвлөгөөг та бүгдэд өгье те. Та бонд худалдаж авах та ер нь ямар зүйлүүдийг харж авах ёстой бай, харах ёстой бай гэж. За тэгэхээр нэгдүгüрт бол орлогын олон их өсвөртэй ийм компани бонд авах юм бол тэр компани одоо орлогын доктортой байна. Орлогын доктортой байх юм бол таны мөнгө буцааж өгөх чадамж нь өндөр байна гэсэн. Тэгэхээр нэг бизнес нь буутахад нөгөө бизнес нь өөдөнд татна жишээлбэл. Тэ? Жишээлбэл одоо ингээд групп компани нэг групп компаниудын нэг нь бонд гаргаж байна шүү дээ. Тэгвэл тухайн тэр компани бонд компани үйл ажиллагаа нь одоо ингээд доголдлоо гэхэд бусад компаниудаас орж ирж орлохоороо хүлээс үүргээ тэр бондон дээр эргэн төлөлтэй хийгээд явчихна гэсэн үг. За эсвэл тухайн нэг компани байж болно. Нэг компани. Тэгвэл тэр нэг компани орлого нь нэг одоо бүтээгдэхүүнээс үйлчлэгээс биш. Дор хаяж 2. За тэгээ 3 4 5 тий. Ийм олон сувгаар тэр компани орлого нь ингээд орж ирдэг бол бас доктортой л явчихна. Тэгэхээр хамгийн нэгдүгээр харах зүйл бол орлогын сувг их үсрэгийг нь хараарай. Энэ нь олон байх тусмаа тэр одоо орлогын сувгуудынх нь харилцсан хувь хэмжээ нь ойролцоо байх тусмаа энэ бол найдвартай одоо эрсдэл багтаа бонд болно гэсэн үг. Эрсдэл багтаа бонд. Тэгэхээр та хөрөнгө оруулахад тохиромжтой гэж. За, нөгөө талаа хоёрдох нь юу гэхээр нэг том худалдаа авах чинь хамааралгүй байх гэж. Тэгэхээр ингээд зарим компаниудад гэхэл та нэг том төслөөс ингээд хамааралтай. Нийт компани орлогын 80% нь нэг том төслөөс хамааралтай. За, 70% нь нэг том төслөөс хамааралтай. За, магадгүй хоёр том ийм худалдаа авахчаас 70 одоо 40 30-ийн харьцаатай ингээд хамааралтай тий. Тэр компани орлогын 70% нь хоёр хүн худалдаа авах чаас хамаардаг тий. За ийм байх юм бол бас аюултай болоод явчна гэсэн үг. Тэгэхээр одоо яг манай улсын жишээгээр авах юм бол яг нүүрсний экспорт маань өнөөдөр тийм байгаа байхгүй. Ганцхан хятад гэдэг худалдаа авахчтай нэгдүгээр. За тэгээд хоёр хүн одоо гол нүүрсний гарцтай шивээ өрөн гашин суха. Тэр чинь эн чинь ингээд бүр давхар асар том хэрэгсэл байгаа байхгүй. Хятад авахгүй гэвэл байхгүй. Хоёр бомбтийнх нь нэг нь хаагдчихвал бас байхгүй тийм. Хятад авахгүй гэвэл 100% байхгүй. Бид нар нүүрсний экспорт хийж чадахгүй. Хятад авъя гэж байж тал ковидос болоод нэг бомб нь хаагдчихвал нөгөө нүүрсний маань талан бас байхгүй гих мэдчихлээ. Ингээд том том эрсдлүүд гараа явчихна. Тэгэхээр яг үүнтэй адилхан тухайн таны одоо бондыг авах гэж байгаа компани чинь орлого нь тийм ганц хоёр хон юм худалдаа авах гэж самарлалтай бол таны мөнгийг эргэлж төлөхөд одоо эрсдэл өндөр бол явчихна гэсэн. За дээрэс нь бас эрсдлийг бууруулж байгаа нэг үзүүл зүйл бол энэ зохицуулалттай байгуулгуу гэж байна. Өөрөөр хэлбэл одоо чинь банк бол Монгол банкны хяналтанд ор байдаг. Зохицуулалттай байгуулга. За банкус санхүүгийн байгуулга бол санхүү зохицуулах хорооны хяналтанд ор байдаг зохицуулалттай байгуулга. Тэгвэл Монголд ихэнх одоо компаниуд бол нөгөө яг санхүү талаасаа зохицуулалт нь цөөхөн бага байдаг. За жишээлбэл одоо юу гэдэг нь даатгал санхүү зохицуулах хорооны зохицуулалтанд байгаа. За үнцасны компани тий таван богд капитал гэдэг эн үнцасны компани бол санхүү зохицуулах хорооны хяналтанд ор, зохицуулалтанд ор байгаа. Тэ? Гэсүг. Тэгэхээр ингээд гарын 10 хуруунд багтахаар цөөхөн салбарууд бол Монголд энэ зохицуулалтанд байдаг. Тэгэхээр зохицуулалтанд байх тусмаа сайн. Яг тэгэхээр тэр зохицуулагч байгууллагууд чинь таны өмнөөс хяналт хийгээд
эстийн ингээ бууруулад энийг тэгж болохгүй, энийг ингэж болохгүй, энийг бол тэрийгээ ингээд зохицуулаад байна гэсэн үг байхгүй. Тэр утгаараа эсэл нь өөрөө тэр тухайн зохицуулалтын дор байгаа компаниудын эсэл нь буураад явчихна гэсэн үг. Энэ бол маш том давуу тал шүү. Энэ бол баг одоо таны өмнөөс энэ эслийг чинь үнэлээд гар хийгээд өгч ийн гэсэн үг. Зя. За тэгээд түүхийдээ хараад бас би даасан байдал гэж байгаа. За жишээ нь үйлдвэрлэлийн компани байна тий. Хэрвээ үйлдвэрийн компани одоо та хувьцааг та бүхэн юу бондыг та бүхэн авах гэж байгаа бол тухайн үйлдвэрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд ашиглагддаг тэр одоо юу нь юу байна? Түүхий хэдүүд нь юу байна? Тэр нь хинхэн импортоор байна уу? Дотоорсо байна уу гэдэг харьцааг нь харна гэсэн. Дутагдах нь үгүй юу тий. А хэрвээ одоо жишээлбэл 70-80% нь ингээд импортоор орж ирдэг тий. А магадгүй бүр 90% нь тий импортоор ингээд түүхийдээ аваад тэгээ бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг бол тэнд бол аяг өндөр эрсдэл байна гэсэн. За тэгээ мэдээж хэрэг импортоор түүхийдээ авах хэмжээнд багас тусмаа дотоод үйлдвэрлэх чадамж нь сайжирна. Тэгээ бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа юм чинь зараад орлого олно, орлого олсон юм чинь таны мөнгө буцааж төлнөөл гэсэн. Ерөөсөн ийм логик явж байгаа гэсэн. За тэгэхээр энэ бол бас их чухал. За тэгээд нөгөө импортоор бүтээгдэхүүн худалдаж авна гэдэг маань бол өөрөө маш өндөр одоо бас зардлыг нэмэгдүүлээд явчихдаг. За үүний дараа санхүүгийн сахлах бат компаний мөнгийг хөвдөө өгч болохгүй гэж. За энэ бол одоо маш чухал. Хичнээн гоё бизнес байгаад, хичнээн ашигтай бизнес байгаад тэр компани одоо үүсгэн байгуулдаг чинь удирдлага нь те санхүүгийн сахлах батгүй, компани засаглалгүй, те хяналтын тогтолцоогүй дотроо те ийм үлгэн салган байх юм бол таньнаас авсан мөнгөө эргэн төлч чадахгүй те. Нөгөө компани чинь буруу юмд мөнгөө зарцуулаад, буруу зүйл рүү мөнгө оруулаад ингээд маш том асуудал руу ингээд яваад орчихдаг. А тийм учраас одоо тэр компанийх нь үүсгэн байгуулагч юм. Гүйцэтгэх удирдлагын бас харах хэрэгтэй. Ямар хүмүүс ээ, тэ? Ямар мэрэгжлийн хүмүүс? Яг үнэхээр мэрэгжлийн хүмүүс юм уу? Эсвэл одоо арай өөр хүмүүс юм уу, тэ? Гэх мэтчлэн ингээд харах нь олчглаа. TPC Compass Application 3-ны үзүүрээр өрөнгөө удирдъя. Toyota-гийн албан ёсны дилер 5 бүгд компани. Боломж бодит болго. 5 бүгд капитал. За тэгэд төрөөч миний жишээнээр дурддагцсанаар бол дандаа одоо нэлтэй бондон дээр банк санхүүгийн байгууллагууд манай хөрөнгө зах зээл дээр бондууд гаргаж байгаа. Тэгэхээр бүгдээрээ одоо яг эдгээр зүйлсүүдийг банк санхүүгийн байгууллага дээр ямар харагдах вэ гэдгийг аавд үзье. За жишээ нь орлого их олон их үсвэртэй байх гэдэг дээр жишээлбэл одоо банк санхүүгийн байгууллагууд финтек болон уламжлалт хосолсон бизнес модельтай болоод эхэлсэн байна. Өнөөдөр Монгол улсад 527 банкс ажиллаж байгаа. Энэ 36 нь бол финтек болон уламжлалт одоо зээлүүдийг гаргаж байгаа. Финтек гэдэг нь нөгөө апар зээл гаргах те. А уламжлалт гэдэг нь бол нөгөө өмнөх одоо яваад ирсэн уламжлалтын дагуу одоо бүх юмаа ингээд бичиг цаасаа ингээд судлаад шийдрээ гаргаад барьцаагаа хийгээд ингээд явж байгаа хэлбэрийг хэлж байгаа. Тэгэхээр жишээлбэл та финтек болон уламжлалт зээлийг хослуулж олгодог банк хүсийн бондыг авбал танд илүү одоо эрсэл багатай байна. За эсвэл одоо хэрэглээний болон бизнесийн зээлийг хамтд нь ингээд тэ зэрэг гаргадаг банк хүсийн бондыг авах юм бол тэр чинь өөрө орлогын доктортой байдлыг нь хангаад өгнө гэсэн. За тэгэхээр нэг том худалдаа авахчаас хамаарлаггүй байх гэж. За тэгвэл нөгөө талдаа олон мянган харилцагчтай тийм банк хүсийн одоо бондыг авах юм бол олон жижиг харилцагчдын орлогоч нь өөрөө нийлээд том болоод доктортой байгаад байна гэсэн үг. За зохицуулалттай байгуулгуу гэдэг дээр жишээлбэл банк санхүүгийн байгууллагууд бол санхүүгийн зохицуулах хороо одоо хяналтандаа байдаг юм байна. За түүхийдээ хараад бас бие даасан байдал гэдэг дээр жишээлбэл одоо банкны үйл ажиллагааг явуулахад бит түүхийд байхгүй тий. Бит түүхийд байхгүй. Одоо ямар нэг юм ингээд гаднаас худалдаж аваад тэрийг зороод боловсруулад шатаагаад тий энэ чигнээд ингээд гаргадаг бодит бүтээгдэхүүн байхгүй. А түүх банкны одоо гол түүхийд юу вэ гэх юм бол ерөөсөл мөнгө, бэлэн мөнгө, нэмэх нь хүн тий тэр компани ажиллуулж байгаа хүмүүс тэгээд технологи. Ерөөсөл ийм бит одоо бус түүхийд маш ихтэй гэсэн үг. Тэр утгаараа ингээд ялангуяа ковид үед бол
айгуу тийм нөгөө бусад секторуудтай харьцуулахад эрсдэл бага гэдэг байгаа хөөх. Тэ хүмүүс нь ажилч чинь технологи нь одоо компьютер тэр програм юм нэгэд бас байж гин хүнээсээ бас хамаарад байж гин. А тэгээд дансанд нь мөнгө нь байж гин. Тэ гэдэг өнцгөөс арах юм бол маш бага эрсдэлтэй болоо явчих. За тэгээд хамгийн одоо шууд хэлэхэд төвөгтэй нэг зүйл нь болоод юу гэхээр тулц гүйцэтгэх удирдлага нь ямар вэ гэдэг нь бол мэдээж компани болгондар янз бүр байдаг. Тэгэхээр тэрийг нь одоо та их сайн судлах хэрэгтэй гэсэн үг тийм. Тухайн одоо банк гэсэн ингээд бонд гаргалаа гэж бодоход тулц хин юм бэ, гүйцэтгэх удирдлага нь ямар юм бэ гэдгийг одоо тухайн үед нь л судлахгүй бол одоо ерөнхийд нь шууд нэг хариулт хэлж болж чадахгүй байдаг. Яг тэгэхээр мэдээж тэр чинь өөр өөр удирдлага өөр өөр хүмүүс байж байгаа гэсэн үг. Харин энэ бусад дөрв дээр нь бол яах нь вэ? Одоо энэ дөрвөн нөхцөлийг ингээд хангаж хангахын тулд банк санхүүгийн байгууллага дээр ийм нөхцлүүд байна гэсэн үг. Тэгэхээр энэ дөрвөн нөхцөлтэй нийлээд энэ таван нөхцөлийг хангаж байгаа тохиолдолд бол эрсдэл хайрцангуй бага болж байна гэсэн үг. Тэгэхээр банкны хувьд бол ерөөсөө одоо энэ таван нөхцөлийг та бүхэн ерөөхдөө би сая ингээд танилцууллаа. Тэгээд яг тухайн банк ус дээр энэ болгоныг ингээд шалгаад явчихна гэсэн үг тийм шалгаад явчихна. Тэгээд та эцсийнхаа шийдвэрийг гаргахад маш бага одоо эрсдэлтэй шийдвэр гаргаж чадна гэсэн үг. За ингээд анхаарлаа дуулсан та бүхэндээ баярлалаа. Уламжлалт ёсоор 88 88 30 53 дугаар руу цахим шуудангаа явуулаарай. Бид тантай ажлын 3 оны дотор эргэж холбогдно. Хөрөнгийн зах зээлийн талаар мэдээлэл судалгаа зөвлөгөө авахыг хүсвэл бидэнтэй холбогдорой. Баярлалаа. Нэвтрүүлгийн эвент этгээгч 5 богд компани үзүүлж байна. 5 богд компани нь 2013 оны 3 дугаар сараас хойш автомашин үйлдвэрлэлээрээ дэлхийд тэргүүлэх Toyota Motor Corporation-ы Монгол дахь албан ёсны дилерээр ажиллаж байна. Манай компани нь 117 ажилтан албан хаагчтай бөгөөд 70 гаруй мэрэгжлийн засвар үйлчилгээний инженер, засварын ажилчдтай. Бид үйлчлүүлэгчдийн автомашинд баталгаатай, найдвартай засвар үйлчилгээг цаг алдалгүй хөрхөн ажиллаж байна. Toyota-гийн албан ёсны засварын төв нь Toyota, Lexus автомашинд агрегат болон гүйцэтгэх засварын үйлчилгээг үзүүлэхээс гадна оригинал Toyota, Lexus автомашины сэлбэг хэрэгсэл, тос, тослох материал худалдах чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байна. Мөнгө явахын нэвтрүүлгийн мөнх эрдэнэ байна. Дэлхийн санхүүгийн зах зээлийн өөрчлөлт, Монголын эдийн засгийн нөхцөл байдлыг үндэслэн хөрөнгөө хэрхэн хамгийн оновчтой удирдах арга ухааныг танд зааж өгөх болно. Хурууныхаа үзвэрээр хөрөнгөө удирдах.